Ялгарлан гадуурхалт нь үргэлж үннийг гуйвалдаг. Нэг эр үгсэн бол нөгөө эрийн амьдрал дээсэн дөрөөн дээр байна. Та бүхний шийдвэрээс хамааран уг хүүгийн амьдрал шийдэгдэнэ. Хэрвээ нэгэн шийдвэр гарсан тохиолдолд өршөөн инэрхгүй болохыг анхаарна. За сайн байцгаана ингээд кино задлангийн нэгэн шин дугаарыг эхэлж байна. Энэ удаагийн дугаараар та бүхэнд нэлээд онцлог бүтээлийг танилцуулна. Юу гэхээр кино урлагийн түүхэнд хамгийн хурц санаануудын нэгийг хамгийн энгийн байдлаар буулгасан бүтээл буюу одоо найруулагч Сидней Люмети найруулсан 12 Angry Men гэдэг монголоор бол 12 ууртай хэмээх энэхүү киног та бүхэндээ онцолж байна. 1957 онд хийгдсэн энэхүү кино бол хуулийн ангийн оюутнуудын үзэх кинонуудын нэгт ордог юм байна. За зөвхөн нэг өрөөнд үйл явдал нь өрнөсөөр дуусах кино маань ердөө 12 дүртэй. Гэмт хэрэгтэй гэгдэж буй залуу хүү үнэхээр алуурч нь эсвэл гэм буруугүй гэдгийг одоо тогтоохоор 1 цаг 36 минутын туршид хэлэлцэх 12 ирчүүдийн тухай гарна гэж ойлгож байна. Уг киноны гол бүтцийг тайлбарлах юм бол одоо англи саксоны эрх зүйн тогтолцоог буюу одоо энийг бол англи хэлтэй улс бүр ашигладаг ийм шүүхийн тогтолцоогоо энэ юу гэж нэхэр Америк нэгдсэн улс бол одоо Англи Америкийн буюу одоо нийтийн эрх зүйн common law гэсэн ийм системд хамаардаг. Харин Монгол улс маань бол одоо их газрын буюу одоо civil law гэсэн ийм системд хамаардаг болохоор хоёр өөр эрх зүйн системтэй хуулийн бүтцтэй ийм орнууд гэдээ ойлгохшод болно. 1960-ад оны ихэнх үед хүртэл одоо Америк нэгдсэн улсын шүүхийн процессд одоо тангаратны шүүх буюу иргэний төлөөллөөс бүрдсэн шүүх баг хөндлөнгийн дүгнэлт маш хүчтэй нөлөө үзүүлдэг байсан байна. Энэ юу вэ гэвэл одоо сэжигтэн яллахаас өмнө заавал тангаратны шүүх буюу иргэдийн төлөөлөгчдийн хурлаар одоо хэргийг хилцүүлж тэдний шийдвэр дээр үндэслэн шүүх шийдвэрээ гаргадаг байсан байна. Мөн тангаратны шүүх бүрэлдэхүүн 100% санал нийсэн шийдвэр гаргах ёстой байдаг. За тэгвэл тухайн тангаратны шүүхийн бүрэлдэхүүнийг хэрхэн сонгодог вэ гэх юм бол одоо санамсаргүй байдлаар иргэдийн social ID буюу одоо манайхаар одоо регистрийн дугаар гэсэн үг шүү дээ. Үүгээр одоо сонгод юм байна. Америк нэгдсэн улсын иргэн бүр сайн дураараа энэхүү тангаратны төлөөлөгчийн шүүх ажиллагаанд бол оролцох ёстой байдгийг бүр хуулиндаа заасан байт юм байна. Тангаратны шүүхийг сонгохдоо одоо орчин үед бол одоо компьютерийн програмаар одоо санамсаргүй байдлаар ингээд сонгочдөг болсон юм лээ. Дээр үед бол одоо ингээд бичиг цаас ч юм уу суглаа байдлаар сонгодог байсан байна. Тиймдээ ч гэсэн уг бидний ярьж байгаа энэ хүүх кинонд гарч буй иргэдийн төлөөлөгчд бол одоо архитектор, дасгалжуулагч, бизнесмен, өмгөөлөгч, худалдаач, цаг үйлдвэрлэгч гэх тэс ондоо өөр мэргэжилтэй олон төрлийн хүмүүс байдаг. Ингээд нэг хүүгийн амьдралыг уг төлөөлөгчд маань хэрхэн шийдэж байгаа энэ кейсээр өмгөөлөгчийн чадвар, гэрчийн мэдүүлэг зэрэг нь хэрхэн оронгоор нь эргүүлэх боломжтой байдгийг та бүхэн киноос үзэх болно. Нэг үгээр хэлбэл тангаратны шүүхийн одоо гаргасан шийдвэрийг шүүх бүрэлдэхүүн ахин авч үзэх ёстой байдаг. Өгөөд ингэснээр хэргийг илүү үнэн зөвөөр шийдэх бололцоо бүрддэг ийм тогтолцоотой гэсэн. Уг киноны зохиолыг бол одоо телевизийн суурлаар дагнан бичдэг Regina Rose гэх хүн бол бичсэн бөгөөд тэрээр анх киноны зохиолыг бол бүрэн хэмжээний кино биш харин телевизэд зориулж ингэж бичсэн байна. Кино болж бүтгээсээ өмнө 1954 оны 9 сард CBS-ийн Studio One хөтөлбөр бол анх шууд лайв цацагдсан ийм түүхтэй байна. You want to try it. Why didn't his lawyer bring it up if it's so important? Maybe he just didn't think about it. What do you mean didn't think of it? To think a man's an idiot or something, it's an obvious thing. Did you think of it? Listen, smart guy, don't matter whether I thought of it. За тэгээд 18 настай хүүгүний хувь заяаг шийдэх 12 иргэн маань тис ондоо өөр зан аршинтай тул санал нэгдэх нь тиймч амаргүй байдаг. За тэгээд алдрын эргийг тангаратны шүүх хилцэх явцад уг хэрэг нь харагдаж байгаа шиг ойлгомжтой биш гэдг нь тодорхой болно. Эхлэлийн болон төгсгөлийн эсгүүдийг эс тооцвол энэ кино маань зөвхөн нэг байршил ашиглан хийгдсэн гэдгээр нэлийн онцлогтой киногоо. Кино эхлэхэд 12 ирчүүдийн 11 дуу нэгтэйгээр хүүг аавыгаа хороосон гэдэг дээр санал нэгддэг. Гэрээсээ зүгтэн гүхийг харсан хөрш эрг одоо тэдний мэдүүлэг дээр үндэслэн энэ бол гарцаагүй хүн амны хэрэг хүү эцгийгөө хөнөөсөн цаашид бодоод байх зүйлгүй бүх зүйл маш ойлгомжтой гэсэн үр дүн гарч ирдэг. Гэтэл энэ дундаас харин нэг ир тэр хүү эцгийгээ хөнөөгөөгүй байх боломжтой гэж үзснээр киноны үйл явдал үлдсэн 12 ууртай эрийг синхруулахад хүргэдэг. За кинон дээр гарах анх удаага уулзч буй 12 өөр зам төрхтэй ажил мэргэжил бүхий хүмүүс хэрхэн нэг шийдвэрт хүрэх гэж үйл тамаа үзэж байгаа харагдах боловч цаад утгын хувьд гэх юм бол нөх ууртай ирчүүдийн хувь хүн болгоны онцлог мөн өөрийнхөө сул талыг хүлээн зөвшөөрч цаашид яаж өөрчлөгдөж байгааг харуулж чадсан ийм стори тейлинг өгүүлсэн сайхан бүтээл байгаамаа. Ингээд бүгдээрээ киногоо бүрэн ойлгохын тулд эхлээд 12 дүртэйгээ эхлэн танилцъя гэж бодлоо. Нэг дугаарын тангаратны шүүгч бол одоо ахлах сургуулийн хөл бөмбөгийн дасгалжуулагч ийм мэргэжилтэй хүн байна. За тэгээд тэрээр бол энд байгаа 12 одоо тангаратны шүүгчтэй бол ахлан лид хийж ажиллаж байгаагаар гардаг. Хэдийгээр тэр хурлыг өдөрдөн явуулж байгаа ч гэсэн түүнд шийдвэр гаргах хандлага ер нь багтай. Мөн хилцүүлгийн явцад аль нэгнийх нь талд
орлогоо төвийг сахих ийм зан чанарыг бол харуулдаг гардаг. За ингээд 20 дугаар дугаарын тангартны шүүгч бол банкны тейлэр бөгөөд сэтгэл хөдлөл ихтэй нэгэн байдаг. За тэгээд эхлээд бусдыг даган дуурайж шийдвэр гаргасан ч сүүлд нөгөө өдийнхөө үзэл бодол дүгнэлт хийж нээлттэй хандаж шийдвэр ерөнхийдөө өөрчлөлтийг ийм дүр байгаа. За 3 дахь тангартны шүүгчийн дүр бол одоо хуваарь бизнес эрхлэлтийг ийм нөхөр байгаа. Нилээ тийм түрэмгийдүү туушрамтгай өөрийнхөө хувийн үзэл бодолтой хит автан өөрийнхөө зөв гэдэгт үнэн голоосоо итгэж түүндээ өөрийнхөө хүү тохиолдсон явдлаа хамаатуулан ярьдаг зан арашинтай дүр гардаг. За 4 дахь тангартны шүүгч бол одоо брокерийн ажил хийдэг бөгөөд лог сэтгэлгээ сайтай уул суурьтай ханддаг. Дэс дараатаагаар баримтыг нотлон ярьж шийдвэртээ үнж байсан ийм дүрийг бол харуулдаг. 5 дугаарын тангартны шүүгч бол эмнэлэгт ажилладаг нэгэн бөгөөд жаахан өөртөө тийм итгэлгүй харагддаг. За дээр нь бусдын үзэл бодлоос айж өөрийнхөө үзэл бодлыг шууд илэрхийлэхээс татгалздаг ийм нэгэн дүр байдаг. Дээр нь тэрээр одоо борчуудын хорооллын амьдралыг маш сайн мэддэг байсан бөгөөд энэ кинонд дэлгэрэнгүй харагддаг. За 6 дугаарын тангартны шүүгч бол зураач мэрэгчлээ нэгэн байдаг. Түүний сан чанар бол хүлээцтэй, төвчээртэй нэгэн байсан бөгөөд хэрэг гарах сэтэл нь юу байсан бэ гэдэг дээр үндслэн шийдвэрээ гаргасан мөн хэрэгт маш уян хатан нээлттэй хандсан ийм зан чанарыг харуулдаг юм байна. Үргэлжлүүлээд 7 дугаартай тангартны шүүгчийн талаар яриа. Тэрээр бол дэлгүүрийн худалдагч бөгөөд нэг тийм хайнгадуу амиа утсан аран шиг харуулдаг. Хэрэг шийдвэрлэхэд олонхийг дагаж шийдвэр гаргасан бөгөөд түүнд огт хүртээлгүй мэт айшиж тийм хөнгөн хумгай хандаж шийдвэр гаргасан байдгийг бид бүхэн хардаг кинон дээрээс. Ингээд 8 дугаарын тангартны шүүгч бол киноны гол амин судас бөгөөд үйл явдлын эхлэлийг тавьсан гэж хэлж болно. Тэрээр одоо хариуцлагатай, өөртөө итгэлтэй бас тууштай зан чанарыг харуулдаг бөгөөд хүүгийн оронд өөрийгөө тавьж боломжит бүх хөвлөрийг бодож олон баримт нотлохоо болгон дээр нь маш нарийн дүн шинжилгээ хийж маш нухастайгаар шийдвэр гаргасан ийм дүр байдаг. За 9 дугаарын тангартны шүүгч бол тэдвэрт гарсан өвөгийн дүр байдаг. Тэрээр бол них намбай ажигчуж чадсан бөгөөд хэрэгт маш уян хатан хандаж шийдвэрийнхээ тухай тунгаан шүүж хүлээцтэй хандаж шийдвэрээ гаргасан ийм нөхөр байдаг. 10 дугаарын тангартны шүүгч бол одоо машин засварын газар ажилладаг нэгэн байдаг бөгөөд бусдад үзэл бодлоо тулгаж бүдүүлэг зан араашаан бол гаргаж байсан. Ер нь баримтад дүн шинжилгээ хийлгүүгээр хувийн үзэл бодлынхаа үүднээс хандан ийм хуймгай шийдвэр гаргаж ирсэн гэж хэлж болно. За 11 дугаарын тангартны шүүгч бол цаг үйлдвэрлэдэг бас цаг застдаг ч юм уу иймэрхүү хүн байсан. Уг хүмүүс сайн сонсож шин санааг илэрхийлдэг байсан. Баримт булганы цаасан дээр бичиж шинжилгээ хийн таамаглал дэвшүүлэн үндэслэл бүхий эргэлзээ гаргаж ирснээр шийдвэрээ өөрчилж бас уян хат ажиллаж ирсэн юм дүр байсан. За ингээд сүүлийн дүр буюу 12 дугаарын тангартны шүүгч бол одоо маркетингийн ажил хийдэг нэгэн байсан. Ер нь бол тийм төлөвлөргүй төвлөрч чаддгүй хүнийг бол харуулсан энэ дүрээр олонхын шийдвэрийг дагаан байн өөрийнхөө шийдвэрийг өөрчилж за дээр нь ямар ч хичээл зүтгэл гаргаагүй тийм нэг идэхгүй нэгэн дүрийг харуулж ирсэн. Уг кино маань шүүх процессын мэтгэлцэн учраас үзэгчид 90 минутын хугацаанд уйдж магадгүй мэн найруулж тооцоолж зуглаачтайгаа тун чадварлаг хамтын ажиллагаа гаргаж ирсэн байдаг. За ингээд бүгдээрээ хөшөөлөд киноны зураг авалтын талаар ярилцъя гэж бодлоо. Эхлээд кино гэхлээр камерын дуран өргөн өнцгөр бүх юм цэлгэр байж байгаад киноны үйл явдал өрнөх тусам дурангаа хумж ирэх буюу тийм зүүн дурм ашигласан бөгөөд үзэж байгаа хүнднийг тийм бачимдсан мэдрэмжийг зураг авалтаараа гаргаж ирсэн байдаг. Сидней Люмит найруулагч болон зураглаач Борис Капман хоёр бол киноны зургийг авахдаа линзний тусгалыг бол ашигласан. Кино эхлэхэд 28-аас 40 мм-ийн энгийн дурангаар эхлээд кино явах тусам 50 болон 75 мм-ийн дуран гэх мэтэр баг угаар дурныхаа хэмжээг өөрчилж өрөөний хэмжээг жижигрүүлж харагдуулсан. За тэгээд 12 дүрийн зөвхөн нэг нь эсэргүүцснээр үйл явдал өрнөж эхлэх бол гишүүд нэг нэгээрээ шийдвэрээ өөрчлөх бүрт кино төр хугацааны нэмэлт юм бичил завсарлууд авч ирсэн. За харин хүчний тэнцвэр буюу эсрэг тал руугаа болж эхлэхэд 3 дахь өрөөний үзэгдлээр нэг хэсэг амьсгаа аваад кино цаашаа үргэлжилдэг. За ер нь кино үд дундаа өрнөж байх үед дэлгэсэн дээр таац харагдаж хамнууд баг багаар ойртож өрөө улам жижигсэж давчуу багаар улам нэмэгдэжсэн. За ингээ кино дуусах үед өрөөнөөс гарах хүмүүсийг гаднаас авахдаа аль болох камерын үнцийг дээшлүүлж ашигласан буюу одоо бүх дурангуудаасаа илүүтэйгээр өргөн үнцгийн дуран ашигласан байдаг. Энэ нь одоо үзэгчдийг давчдсан сэтгэл багахан чадах юм тайтгарл өгч сэтгэлийг нь амрааж байгаа юм үзэгдэл байгаамаа. За ингээд хамгийн сонирхолтой санагдсан зүйл гэвэл киноны 8 дугаарын тангартны шүүгчийн дүр нь уг киноны продюсер нь өөрөө тоглосон байдаг. Тэр үнийг бол Хенри Фондо гэдэг. Түүний анхны продюсерлсэн ажил нь энэ кино өөрөө юм байна. Түүнчлэн Оскарын шилдэг кино төрөлд нэр дэвшил одоо энэ киноныхаа продюсерийн ажлыг сайн авч явсан. IMDb сайтд бол нэлээд өндөр үзүүлэлт буюу 10-аас 9 гэсэн үнэлгээг авсан байдаг. Маш цөөхөн кино л энэ үнэлгээнд хүрсэн байдаг. Эний ярьж байгаа энэ хүү ууртай 12 ирчүүдээс санаа аван Япончууд гэсэн өөрсдийн 12 ууртай яриг хийсэн байдаг. За орцууч гэсэн бас өөрсдийн хөлбөрүүдийг гарсан байдаг. Энэ дундаас хамгийн сайн Никита Сергеевичийн 12 ууртай ир хөлбөр бол маш сайн болсон гэж үздэг юм билээ. Бүр 2008 онд энэ кинонд Оскарт нэр дэвшээд амжсан байдаг. Ингээд киноны зохиолч Reginald Rose бол одоо 1955 он гэхэд жүжигийн тайзны хэлбэрээр бэлэн болгосон байдаг. Тэгээд түүнээс хойш Broadway гэх мэт маш олон тооны бүсийн театруудад тоглогдож ирсэн байдаг. Бид дүрснээс тайзан дээр тоглож байгаа хөлбөрүүдийн зургийг харж байна.
Уг кино маань нийтдээ 300 мянган $100 бүтсэн бөгөөд бокс оффис 2 сая $100 олсон буюу зардлаа 6 нугалж олсон байдаг. Гэхдээ нэг юмыг та бүхэн сануулъя. Юу гэхээр 1950 онд мөнгөний ханш нэлээд чанга байсан буюу 2022 оны ханшаар бол 300 мянган $100 гэдэг бол 3.1 сая доллартай тэнцэхэр ийм мөнгөн дүн байсан гэсэн тооцоо гарч ирсэн байна. Киноны зураг авалтыг Нью-Йорк хотод хийгдээд богино боловч нарийн бэлтгэлийн хуваарийн дараа буюу 3-7 хоног хүрэхгүй хугацаанд бол зураг авалтыг хийж дуусгасан байна. За тэгээд тухайн үед бол киноны зохиолч, продюсер хоёр бол цалингаа авалгүй орчихсон байна. Нэгсэндээ орлого олтол хүлээсэн гэж ойлгож байна. За ингээд киноны зураг авалтын өнцөг бол маш гайхалтай байсан бөгөөд дөрвд хоорондоо харж байгаа харцын тэнхлийн дагуу байршуулгатай үнэхээр төгс байсан гэж хэлж болно. Кино дөнгөж эхэлж байгаад гардаг те гэмт хэрэгсэж илгэсэн хүүгийн харц бол маш сонирн бөгөөд 12 тангартны шүүгчийн хойноос хараад хоцорч байгаа үзэгдэл нэг өрөм санагдчихсэн. Ерөнхийдөө бол хүүгийн тэр нүдээр бол энэ хэд миний амь насыг аврах уу, өхөөлөх үү гэд хоцорж байгаа тийм харцыг бол гаргаж харуулсан байдаг. За ингээд дүрснэрээс бид хүн харж байгаа 10 дугаартай тангартны шүүгч хашгирж бухимдгаас залхсан хүмүүс зүгтж босч явдаг сцен байна. Энэ бол үнэхээр дог зураг авалтайсан. Камер ойрын нүүрнээс айжмар холдож бүхлөөрөө харуулад харин буцаад камер ойртоод тангартны шүүгч 8 дээр ирдэг. Энэ бол одоо зураг авалтын маш сайн хичээл гэж би бодож байна. Киноны ингээд чухал дүрүүдийн нэг буюу 8 дугаартай тангартны шүүгчээс авах зүйл байсан. Тэрээр яг гэхээр шүүгдэгчийн өмгөөлөгч маш муу байсан талаар хэлдэг. Тэр би хүүгийн оронд байсан бол өмгөөлөгчөөс солих байсан. Бүхлөтэн хүний амьдралын асуудал шийдэгдэж байхад ялагч талыг өмгөөлөгч нь бодоо олгоод өгөөсэй гэж хүсэн шүү дээ гэж одоо хэлдэг. Энэ диалогоос авах сургамж нь юу вэ гэхээр хэвээ та ямар нэгэн байдлаар шүүх ажиллагаанд оролцож байгаа бол өмгөөлөгчөө солих бүрэн эрхтэй гэдгийг мэдэж байх нь чухал юм билээ шүү. Нэгд мөнгөө төсөн дахиж солих гэж ядаргаа одоо бүгэн зардал чирэгдэлгээд хэргийг өөрийнхөө эсрэг шийдвүүлж магадгүй байх ийм тохиолдол гардаг юм биш үү. Тиймээс хэрэг нэг л биштэй ирэх юм бол өмгөөлөгчөө сольж байх тийм зоригтой байх хэрэгтэй юм биш үү. Ерөнхийдөө таныг өмгөөлөх хүн чинь сулбар байж яасан ч болохгүй гэдгийг киноны жишээ бол маш гоё харуулж ирсэн. За кинон дээр бол яг цаанаас нь шүүхээс одоо улсаас ингээ өмгөөлөгч томилж өгсөн байдаг. Тийм учраас нөгөө өмгөөлөгч дургуут хүчгүй гэдэг шиг тийм сул өмгөөлөлт гаргасан гэдгийг одоо киноны харилцан яриан дээр бол дүрслэн харагддаг. За ингээд 8 дугаартай тангартны шүүгч кино эхэлж хахад одоо яах вэ гэж асуудаг те нөгөө хэдээсээ. Тэгтэн чил ганцаараа эсэргүүцэж байгаа санал байна шүү дээ. Бичгээр санал хураая гэж хэлдэг. Энэ хэсэг дээр бол одоо 8 дугаарын шүүгч мэн одоо бууж өгж байгаа юм шиг тийм ялагдал бий болж байгаа мэтэр сэтгэл төрөж ард нэг тийм жоохон гуньгаа явдаг. Энэ бол одоо киноны зохиолын хуурамч ялагдал хэмээх техник байгаамаа. Гэвч одоо бичгээр санал авсны дараа 9 дугаарын тангартны шүүгч түүнийг дэмжиж буруугүй гэж санал нэмж өгдөг. Эндээс киноны өрнөл цаашаа эхэлж байгаа гэсэн үг. За гээд 8 дугаартай тангартны шүүгчийг угаалгын өрөөнд нүрээ угааж байгаа хооронд хүмүүс нэг нэгээрээ орж ирээд уруулах гэж одоо саналыг эргүүлэх гэж ярьсаар л байдаг. Тэдний дотроос нэг хүний үг бол хамгийн зөвүүн байсан. Тэр нь юу гэхээр хэрв чи бидний бүгдийг нь өөрийнхөө талд оруулаад синхруулээд буруугүй гэж санал өгч болно. Харин бодит байдал дээр хүн үнэхээр аавыгаа хөнөөсөн бол яах вэ гэж асуудаг. Энэ бас их сонин диалог байсан. Яг үүндээ кино төгсөд бол тэр хүү аавыгаа хөнөөсөн үгүй юу гэдгийг бол үзэгч бид нар бол мэдэхгүй өнгөрдгөө. За ингээд 8 дугаартай тангартны шүүгч асуудлыг шийдэх гэж үзэж байхад бусдын цагийг өөр зүйл зарцуулж буюу нөхцөх байдлаар оролцдог. Гол юмд анхаарал хандуулдаг. 8 дугаартай шүүгчийн гаргалгаа бол үнэхээр сайн байдаг. Бусдаа нөлөө үзүүлж 1 дугаартай шүүгчийн манлайллыг авч лидер болсон байдаг. Киноны явцад ингээ харах юм бол 9 дугаартай шүүгч бол маш кинор гэрхаа байсан бөгөөд өөртөө адил настай тийм гэрчийн мэдүүлгийг маш сайн ойлгон гаргалгааг тайлбарладаг. Сүүлдээ бүр бодитоор гэрчийн явсан цаг одоо туулж үзэн цагаар хэмждэг. Энэ бол одоо юу хэлж яана гэхээр альваа зүйлийг баримт нотлохоон дээр суурилсан шийдвэр гаргалтын маш тод жишээ байгаамаа. Киноны явцад бол 3 дугаарын шүүгч бол одоо ууранд багтарч 8 дугаарын тангартны шүүгч рүү дайрч давшлагтаа ингэж хэлдэг те. Би чамайг аландаа гэж хашгирдаг. Хариуд 8 дугаарын шүүгч бол чи намайг чихнээс алах гэж байгаа мó гэж хэлдэг. Энэ болохоор айгүй тийм маш гоё тийм кул сцен байсан. Энийг би яагаад ярьж байгаа гэхээр манайхан монголчууд уу ихэнхдээ хоорондоо маргалтаараа би чамайг аландаа гэж маш их хэлдэг. Энтэй бол айгүй төстэй санагдсан үзэгдэл байсан. За тэгээ кинон дээр бол өрөөнд байгаа бүх хүн хөлөрч халууцж байгаа байдал гардаг. Энэ ч гэсэн яг үзэж байгаа хүн гэсэн адилхан тийм тухгүй мэдрэмжийг өгч байдаг. Энэ бол одоо түрүүний дээр исэн камерын линзийн аргаар бол маш гоё шийдэж өгсөн. За тэгээд энэ кино бол одоо театрын харилцан яриа шиг сайн бичигдсэн диалогтой байсан учраас анханасаа кино биш театр зориулсан бичсэн ийм зохиол байгаамаа. Жүжигэн хэлбэрээр бол маш олон удаа тавигдж байсан би бас дөрөв дөрвдсөн. За ингээд хамгийн эцэст нь 3 дугаарын тангартны шүүгч ганцаараа тунж үлддэг. Асуудлыг уураа өмгөөр шийдэх гэж үзвэл олигтой гаргалаа гаргаж чадахгүй, өөрийгөө ч бүрэн дүрэн илэрхийлж чадахгүй байдалтай болдгоо. За тэгээд дээр нэмээд өөрийн хүүдээ гомцсон уураа шүүгдэгч хүүд гаргаж бүр тисгүй уйлдаг сцен хүртэл гардаг. Тиймээс одоо ууралсан үедээ бүү шийдвэр гаргаарай. Уур биеийг зогооно гэдэг чинь ямар ч үстэй энэ дээр бүр тод томроо харуулсан байдаг шүү. 3 дугаарын шүүгчийн дүрээр бол хамгийн ихэнд ганцаараа эсэргүүцэж байсан залуу хамгийн сүүлд эсэргүүцэж байсан залууг бол маш сайн ойлгож уучлж бүр биджакийг өмсөж өгдөө. Энэ л одоо бусдын оронд өөрийгөө тавих сэтгэлийг маш чадамгаар илэрхийлсэн ийм үзэгдэл байгаамаа. За энэхүү кино бол орчин үеийн эрхчлөөд ардсан улсуудын нэг жишээ болох
Америк орны шударгаас хэрхэн тогтсон түүний иргэд нь олон нийт нь ямар оролцоотой байдгүй гэдгийг бол бид бүхэн харж болно. Тэднээс маш их зүйл шалтгаалдаг гэдгийг бол нэлээд сайн дэлгэрүүлж харуулсан кино гэж бодож байна. Америк нэгдсэн улсад бол гэрээ түнтэй холбоотой эргэцүү ойлголт бол 19-р зууны үед буюу Англи улстай анх гэрээний харилцаа аль биесээр шүүхээр шийдвэрлэх боломжтой болсноор баталгааж гисэн ийм түүхтэй юм байна. Тиймээс ч гэсэн одоо хуульчид төсөөтэй өөрийн талд шийдэгдэх боломжтой эргүүдийг ашиглан тайлбараа шүүх танхимд маш сайн үнэлтэд гаргаж чадах боломжийг бол энэ шүүх тогтолцоо бол олгод юм байна. Нэгсэндээ шүүгч нь тухайн хэргийг шийдэж байгаа шийдвэрээрээ шинэ хуулийн хэм хэмжээг бол гаргаж байдаг гэдээ ойлгочод болно. Хүмүүсийн төрөлхийн аран шин этгээд зан ааш сэтгэл хөдлөл оюун ухаан эргцүүл тэмцэлгээд хүнээс гарч болох бүхий л үйлдэлүүдийг дэлгэн харуулах уг кино бол яахан аргагүй түүхэн бүтээлүүдийн нэгт бол тооцогддог. Шудраг чанар, тууштай байдал, юмыг эргцүүлэх чадвар ямар чухал вэ гэдгийг бол одоо үзэж байгаа хүнд ойлгуулнаа. Үнэхээр бол бодит байдал дээр бол юм бол харагдаж байгаа шиг байдаггүй маа. Үүнийг бол сайтар эргцүүлэхийн тулд critical thinking гэж яриад байгаа шүү дээ. Шүүмжил сэтгэлийг бол хэрхэн бодит баримтаагаар ашиглаж болдгийг бид бүхэн кинон дээрээс одоо томроо харна. За ингээд эцэст нь ихэд бүхэн санал нэгтэйгээр зөвшөөрч байгаа ажил гарч ивэл тэр асуудалтай шүү. Ямар ч сөрөг санал гараагүй энэ хурлыг шууд болох хэрэгтэй гэж алдарт хөрөнгө оруулагч Ray Dalio-гийн бичсэн Principle номыг уншиж явахад бол гарч ирсэн. За тэгээд энэ киног үзэж явах ч гэсэн яг энэ номон дээр гарч байгаатай адил мэдрэмжийг төрж ирсэн. За ингээд бидний ярьж байгаа энэ киног бол би одоо үхээс өмнө үзэх ёстой 1001 киног энэ номон дээрээс бол үзэж байгаа сонгож авсан. Хэрвээ та бүхэн энэ номыг татаж авахыг хүсвэл бол яг энэ доор гарч байгаа Задланцэг.com e-book гэсэн яг энэ хаягаар ороод татаад аваарай. Энэ дэр бол маш гоё сонирхолтой кинонуудыг дурдсан байгаа. За ингээд кино задлангийн нэгэн дугаарыг өндөрлж байна. Дараагийн кино задлан хүртлээ. Түр баяртай.